аргамжаата шүрэн эрдэн буда такедгата шүтэн хархан бурхан буда би бидиг дэрбэлахсан баян хаан бурхан буда би игэр номон ханароо Adamdığına zumbirdek Türk'ün harika Багшийн 90 насны энэхүү ёслол төгөлдрөгөөр эхэлж байна. За өнөөдөр бурхан будаа угийн цэмбэлийн гомбож таныг бас энэхүү өргөнөө хүрэлцэн ирсэн ах トゥ хамт олон багш шавнырийн өмнөөс бас товчхон танилцуулгыг хийх нь зүйтэй гэж миний хувьд бодож байна. Цэмбэлийн гомжоон Говьатай аймгийн 5 дугаар багийн гард Анагийн цэмбэлийн өвгөнхүү болон 1931 онд бэлджээ. 1941-өөс 1948 онд баг дунд сургуульд суралцж 7 дугаар ангиас Улаанбаатар хотын багшийн сургуульд суралцаад 1951 онд баг ангийн багш мэргэжлэр төгссөн. За мөн 1951-ээс 1961 онд Говьатай аймгийн Бэгэр суманд баг сургуулийн багш эрхлэгчээр ажилласан. 1961 оноос Монгол Улсын их сургуулийн Монгол хэл уран зохиолын ангид суралцаж 1966 онд Монгол хэл уран зохиолын багш мэргэжлэр суралцж төгссөн. 1966-аас 1991 онд Өвөр Хангай аймгийн Хожиг сумын дунд сургуулийн багш эрхлэгчээр ажиллаж улсдаа 35 жил залуу үеийг сургам хүмүүжүүлэх эрхэм үйлсэд хүчин зүтгэсэн 1991 онд Авираны хаамралтанд суусан ийм эрхэм, ийм хайр даав, ийм сайхан багш маань өнөөдөр энэхүү 90 насныхаа ог өр хүүхдүүд ач зээлэрийнхаа хамтаараа ийгүү тэмдэглэж байна. Мэдээж та маань 100 насж 6 таяг тулнаа гэдэгт өр хүүхдүүд ач зээлэрийн өмнөөс хүсэж нэг сайхан алга ташлтыг бүгдээрээ бэлгэлэх нь зүйтэй. Өнөөдөр цэцгийн гонжоо байна. Дөрөв сайхан хүүхд төрөөж нийт 4 гач 7,530 таагаар өнөөдөр энэхүү өргөнөө халуун гамболж 100 гаруйдаа энэхүү танхимаа цугласан байна. Мэдээж энэхүү өргөнөө цуглаж 90 насныхаа ой хийж байгаа эрхэм хүмүүн танд микрофоноо шилжүүлж таны сэтгэлийн үгийг сонсох зүйтэй гэж миний хувьд бодож байна. And it's nice to put I'm not sure if it's much. Everything is done. And you're saying, Mendi Korea. Mendi Sundong. Watching on through. Having on Down to the starting to Yeah.
Монголнаас өндөр тэнгис үрхээр тийм өндөрлөл гэж ойлгож байна. Сайхан байна. Сэтгэл үнэхээр оргилж байна, дэвэрч байна. Таны хамаатан садан өөр хүүхдүүд, ажлын хамт олон ангийн шавнар, найз нөхөд гээд бүх хүн энд ингээд цугласан байна. Тэгээд бүх хүмүүстээ зориулж хэлэх үг байна уу танд? Миний шавнар, өөр хүүхэд, найз нөхөд, хамт олон ажиллаж байсан нөхцүүд ер нь энд хорон цугласан та бүхэндээ аз жаргал, сайн сайхан бүхнийг хүсэн өрөөж ертөнцийн хамгийн сайн сайхныг хүсэн өрөөё. Миний одоо хайртай хань 90 нас хүрч энэ сайхан баярыг үр хөөхөд ахтуу анд найз шав Ахмад багш нар ингээд хамтран тэмдэглэж энэ сэтгэлээ хуваалцж байгаа энэ өдөр маш сайхан байна. Энд ирсэн хүмүүсийн одоо таны одоо хамгийн ойр дотн уулзахыг хүсэжсэн хүмүүс цугласан бах. Эндээс хин ирсэн байна. Ирсэн хүмүүсийн талаар зочдтой талаар яриач. За тэгээ. Энд өвгний одоо шавнар ойрд уулзаагүй хүн байна. Цөмөрөө ирсэн байна. Энэ сайхан байна. За тэгээ миний хамт ажиллаж байсан өвгөн битэр хамт ажиллаж байсан бидний захирал байсан Балдан багш маань байна. Хамт ажиллаж байсан Туяа багш маань байна. Дорж сүрэн Намжил Додом гээд энэ ахмадууд ирсэнд сайхан сэтгэлийн үгэн ярилцаж сайхан байна. За цэмбэлийн гомжоо гэдэг хүнтэй бол манай бурхан болоос миний үгэн сайхан бурхан болцоо. Энэ хүн их сургуулийг хамт төгсөжсэн. Энэ хань энэ болохоор битэр жоцоо. Хэзээ нэг дор их бид нэр. Тэгээ энэ хүн их сонин хүн байсан. Би алган чиний гашаа бол надад олдно. Тэгтээ би энэ хүнтэй хамт байна гэд манай гашаанд хамт 15-20 жил байсан мөгөө манай хоёр. Ах トゥ шиг болсон. Ганц удаа уурж байгаа нь үзээгүй, ганц удаа илүү дутуу юм ярьж байгаа нь үзээгүй. Тийм бурхан шиг сэтгэлгээтэй. Тийм сайхан улсадаа. Ханы ч адилхан, манай Зэвэндор ч адилхан. 90 насны үед хүрэлцэн ирсэн бүх хүмүүст талархаж байна. Энэ 90 насны ойг зохион байгуулсан дүү нартаа бас их одоо баярлж байна. Тэгээд одоо аавыгаа улам эрүүл саруул урт удаан наслаж арчцээ өөр хүүхдүүдтэй одоо өөр хүүхдүүдтэйгээ жаргалтай байхыг хүсэж байна. За намайг өөрч багш маань энэ 90 насныхаа ойн баярт оруулсан анхны шавнырийнх нь би их баяртай байна. Би Говьалтай аймгийн Бэгэр сумд Гомбочуу багшийнхаа ангид 3-4 жил хичээл заалгасан. Манай багш бол их сайхан хичээлээ сайн заадаг. Тэрний дээр бас бид нарыг уран зохиол, Монгол ардын зүйр зэцэн үг гэх мэтлэнгийн юмар хүүхдийнхаа сэтгэхүйг хөгжүүлэхэд их анхаардаг хүн байсан. Бид нарт уран зохиолын ном их уншиж өгдөг байсан. Жишээлбэл Арван Баатарын дурсгал, Цагаан тагалцагт хар бөөрт бухамтай, Муурын баашин гэдэг номуудыг нэг сурагчаар нь нөгөөдөлд нь уншуулж өгдөг тийм байсан юм аа. Тэгээд би 1963 онд анх эхлээд Бэгрийн сургуульд багшаар ирэхэд багшийн маань зааж исэн хөдөлмөрийн хичээл дээр хийлэгжсэн зүйлүүд бүр 10 хэдэн жилийн дараа тэр хөдөлмөрийн хичээл дээр орж исэнд би маш их талархдаг юм аа. Тэр үед яг л юу хий гэсэн байв уу тэрийг хийлэгдэг цаг цагт нь бид нарыг юм сургахын тулд их анхаарал тавьж ажилладаг тийм багш байсан. Тэгээд одоо ч болтол би багшаасаа сурч очиж зөвлөгөө авах ийм юмнуудыг хийдэг. Бид нар үргэлж хоорондоо харилцаа холбоотой байдаг. Багшийн гэргий цэвэн дорж бид хоёр хамт хужиртын амралтанд амарч байсан. Сайн найзууд болсон. Тэгээ өнөөдөр энэ 90 насных ноёд хүрэлцэн ирсэн байгаадаа баяртай байна. Энэ хоёртоо урт наслж удаан жаргахыг өрөөе. За хэрвээ манай ширээнийхний сонирхол манай хужиртын сургуулийн захирал байсан Монгол Улсын гавьяат багш Балдан гэдэг хүн байна. Гэр бүлийнх нь хүн Туяа багш гэж байна. Миний ханд Доржрон багш гэж энэ математикийн багш нар байдаг. Хичээлийн эрх олон жил хийсэн багш нар байна. Гомбочуу багш Зэвэндор багш нартайгаа олон жил хамт ажилласан. Хоёр багшийнхаа
энэ ажиллагаанд ирээд өндөр насны гомж багштай баяр хүргэж хүндэтгэл илэрхийлэх гэж хүрэлцэн ирээд байна. Урилга гүсэнд их баярлалаа. Авгаах гомж ахын 90 насны ойд хүрэлцэн ирсэн та бүхэндээ баярлалаа. Би бол гомж ахын манай гомж ахооны үсэг хоёулаа гэж ярьдаг.Ооны үсэг хоёулаа гэж манай аав лантуу гэж хүн байдаг юм аа. Гомж ахын төрсөн ганц дүүн. Энэ хоёр хүн болооны үсэг хоёулаа гэж явж байгаа яг хөө. Миний аав бол өнгөрцөн. Тэгээд цэмблийн лантуугаа баг хүү Балдан цэрэн гэж хүн байна. Тэгээд ингээд миний аавгаах өнөөдөр энэ сайхан найр 90 насны найр хийж байгаад маш их баярлалаа. 100 насаж 6-таа таяг тулаараа гэж хэлмээр байна. Баярлалаа. Өнөөдөр ийм сайхан үйл явдал биднийг урьсанд их баярлалаа. Бид нар одоо 1978 онд хожигтой 10 жилийн дунд сургуулийг төгссөн. Тэгэхэд манай багш бол бидний анхдагч багш байлаа. Анхных нь 10 дугаар анги багш биднээс ер нь анхных үед эцэг нээсэн баг. Тэгээ ийм сайхан багштаар бид нар удирдуулж хүмүүжүүлж сургуулж хүмүүжүүлсэн энэ багштай бид нар дандаа талархаж баярлаж ахархаж явдیں۔ Багшаараа. Тэгээ өнөөдөр ийм сайхан үйл явдалд бид нар төлөөлөлт болоод ирлээ л дээ. Манай 36 хүүхэдтэй байсан. Төлөөлөлт 8 хүн ирлээ. Ирэх хүмүүс их байлаа. Сэтгэл өндөр байсан. Гэхдээ ирж амжилтгүй хөдөөнийх нэг төлөөлөлт нь энд ирчихэд тэгээ багштай энэ сайхан нэгдүгээрт би ингэж бодож байна. Энэ сайхан үйл явдлыг хийж өгч байгаа багшийн маань энэ 90 насны ойг тэмдэглэж өгч байгаа хүүхдүүдэд нь ач зээ нарт нь хамаатан саданд нь бүгдэнд нь баяр хүргэе. Тэгээ биднийг урьжийн давтарсан бас та нартай их баярлалаа. Тэгээ багштай урт удаан насыг хүсэж байна. Эрүүл их байгаарай гэж хүсэж байна. Сайхан байна. Одоо багштайгаа би ч хамт нэг айлын өргөн болоод 5 өргөн гэж удаа байсан. Би хамгийн бага өргөн, багш маань хамгийн том өргөн. Одоо багштайгаа олон жил хамтарч одоо ажил хөдөлмөр хийж даргаж ингэж маш сайхан одоо өдөө хүртэл хамт байцгаасан. Багштайгаа одоо ингээд 100 нас 6 даа тулаарай. Улам урт настай сайхан өр хөвгт биднэртэй ах トゥ биднэртэй хамт олон жил амьдраасаа гэж хүсэж байна. Багштай ингээд багштай эрүүл сайхныг хүсэё. Та 90 насныхнаад хүрэлцэн ирсэн та нартай энэ өдрийн амар амгалан айлтгая. Одоо багш минь 90 нас хүрээд ийм сайхан аноохон явж байгаад бид бүгд баяртай байна. Манай хамгийн том өгчийн нөхөр бид бүгд одоо ингээд багштайгаа ингээд сууж явахад маш их бахархалтай байна. За өнөөдрийн сайхан өдөр одоо 90 насныхан ойг одоо тэмдэглэж байгаа багштаа одоо баяр хүргэхийн ялданд энэ сайхан юунд хүрэлцэн ирж одоо ингэж ах дүүсрээ ингэж наргиж одоо цэнгэж байгаа нь миний бахархалтай байна. Одоо 90 насны ойгоон тэмдэглэж байгаад бид нар өр хүүхдүүд хан ижил хамаатан садан бид нар бүгд баяртай байна. За тэгээд ингээ багштай одоо эрүүл ингээ аз жаргалыг хүсэн өрөөгөөд бүх ах дүүсээс нь эрүүл ингээ байхыг хүсэж байна. Тэгээ аавын орондоо бол дээдийн оронд ээж болсон та хоёртай эрүүл ингээ аз жаргал сайн мөнгөний хүсэн өрөөё. Авар хэлэхэд бол одоо энэ өвчин бол үнэхээр их буянтай байна. Энгийн их буянтай хүн ингэж сайхан өндөр насж яваад бид одоо үнэхээр үр хөвгөд баяртай байлгүй. Тэгээд би бол одоо бодож байна л да энэ найранд ирсэн бүгдээрээ энэ настай хөгшнийхаа нас үеийнхээ өвлөөд одоо бүгдээрээ урт наслах удаан жаргах болтугай л гэж бодож байна. Аавынхаа 90 насны ойг тэмдэглэж байгаадаа маш их баяртай байна. Тэгээ хүрэлцэн ирсэн та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд урт насалж удаан жаргаж, ээр насалж эрентэй таяг тулаарай гэж хүсье. Сайхан байна. Үнэхээр сайхан жаргалтай сайхан. Амар гоё. Аавынхаа талын бүх хамаатан садантайгаа цуглараад
амар гоё наа. Би энэ хүний хоёр түүгийнх нь эхнэр ордоо идэх хүн байна. Аавыгаа бид нар ингэж өшөө сайн урт насалж бид нартайгаа уртуудаа сайхан аз жаргалаа өрөөж сайхан амдэр уртуудаа наслаараа гэж өрөөж байна. Өнөөдөр ингээд миний аавын 90 насны ой тохиолж үр хүүхдүүд биднээс аавынхаа 90 насны ойг тэмдэглэж байна. Тэгээд маш их баяртай байна. Энэчнээс нь одоо хамт ажиллаж байсан Ахмад багш нар нь, Шавнар нь, хамаатан садан ах トゥ нар маань бүгд ирсэн байна. Тэгээд одоо миний аав 90 насаа сайхан тэнхлүүн тэмдэглэж байна. Тэгээд 100 нас насалж 6 таяг тулнаа гэдэгт бид нар одоо итгэлтэй байна. Тэгээд энэ олон сайхан хуран цугларсан энд ирсэн бүх хүмүүстээ аавын минь насыг насалж аж жаргалаар дүүрэн сайхан амьдраарай гэж өрөөж байна. сэтгэлийн мэдсэн аргамжаатай шүрэн эрдэнэ буда тахедоготай шүтэн хархан бурхан будами бидigi нэрэлсэн баян хаан бурхан будами игэр номон ханароо гадасоо бадамхан